Сайн байцгаана уу? За, бүгдд нь шинэ оны хамгийн эхний өдрийн мэнд хүргэе. За, шинэ он дөнгөж гараад, тийм ээ, бүр хамгийн эхний өдрөөс нь social media-д зоригтойгоор одоо идэвхтэй байхаар эхэлж байна. За, тэгэхээр мэдээж яриг хамгийн түрүүнд өөрийгөө танилцуулах нь зүйн хэрэг байх. Учир нь юу вэ гэхээр мэдээж найзууд маань бол мэдж байгаа намайг. Гэхдээ танихгүй зөндөө олон хүмүүс байгаа учраас өөрийгөө танилцуулах хэрэгтэй баха. За, намайг Чин Чулууны Оюун Жаргал гэдэг. Одоо 42 настай. За, хийн насаа нэмвэл магадгүй 43, 4, 5 байж магадгүй. За, ер нь бол геологч мэргэжилтэй. За, одоогор бол мэргэжлээр ажилладаггүй. За, өөрийн сонирхлыг дагаад, тийм ээ, өөрийгөө хөгжүүлэх зорилготойгоор гоо сайхны чиглэлээр сүүлийн үед ажиллаж байгаа. За, тэгээд олон олон бүсгүүчүүдийнхаа нүүрний, тийм ээ, одоо нүүрэнд арьсны асуудлыг шийдэхэд тусалдаг ийм ажил хийдэг эмэгтэй байна. За, Өмнө аймгаас гаралтай, сүүлийн 15 орчим жил Улаанбаатар хотод амьдарч байгаа ийм хүн байдгаа. За, тэгээд миний social media руу яагаад ингэж, тийм ээ, идэвхтэй зоригтой орж байгаа шалтгааныг маань оройны видеоноос үзээрэй.